Сайн байцгаана уу? Кино болсон бодит хэрэгээрээ эргээд ирлээ. Өнөөдрийн яригдах хэрэгээр 2 ч кино хийгдсэн мэт юм лээ. Нэг уран сайхны кино, нэг баримтат кино хийгдсэн мэт юм лээ. Уран сайхны кино нь 2015 онд гарсан Талвар нэртэй кино байдаг бол баримтат кино мөн 2015 онд HBO хийсэн Talwars Behind Closed Doors гэдэг нэртэй баримтат кино байд юм лээ. За ингээд энэ хоёр киноны мотивац болсон бодит хэргийг ярьж өгье. Энэ хэрэг бол энэ төгт болсон хэрэг байгаа. Энэтхэгийн нийслэл Нью Дели хотын захад Нойда нэртэй нэг шинэ хот байд юм байна. Энэ хот бол энэтхэгийн бусад хотуудтай харьцуулахад нэлээд сүүлд баригдсан, маш өндөр хөгжилтэй, шинэ үеийн өндөр барилгуудтай, зам болон дэд бүтц маш сайн хөгжсөн, том компани, корпорацууд болон банк санхүүгийн төвүүд байрладаг нэлээд том эдийн засгийн төв болсон хот юм байна. Тиймээс энэ хотод энэтхэгийн элитүүд, баячууд ер нь бол нэлээд олноороо амьдардаг. Элит баячуудын дүрэг гэж хүртэл яригддаг хот юм лээ. Нийтхэг баг биш юм уу гэмээр маш цэвэрхэн, иргэдэн маш соёлтой, нийтийн тээвэр болон олон нийтийн газрууд нь цэвэрхэн аюулгүйгээрээ алдартай тийм хот байдаг. Энэ хотод энэтхэгийн баячуудын нэг болох Талварын гэр бүл амьдардаг байсан. Нөхөр Ражеш Талвар, эхнэр Нупур Талвар болон охин Аруши Талвар нар амьдардаг байжээ. Гэр бүлийн хосууд хоёулаа шүдний эмч хийдэг байсан. Анх энэ хоёр хос энэтхэгийн MAMC нэртэй агаахийн коллежид шүдний эмчээр суралцаж байх явцдаа хоорондоо танилцсан гэрэлсэн хосууд байсан. Энэ хоёрын гэр бүлийн уг гарал нь тэмч өндөр зиндааны гэр бүл бол биш юм билээ. Энэтхэгчүүд өөрсдөө олон нийтэд мэдээлдгээр олвол энэтхэгт аль хэдийн нийгмийн давхар буюу кастинг систем үгүй болсон гэж мэдээлдэг хэдий ч одоо хүртэл кастинг системийн дагуу амьдардаг ард иргэд бол байсаар байгаа. Энэтхэгт оршдог кастууд нь мэдээж хөрөнгө мөнгө, эрх мэдлийн хувьд бие биенээсээ ялгаатайгаас гадна шашин шүтлэг болон хэл соёлоор хүртэл ялгаатай байдаг гэсэн тэрч байтугай хоол хийх соёл нь амтлагч хэрэглэх соёл нь хүртэл өөр байдаг юм билээ. Тийм учраас энэтхэг хүмүүс кастаараа, шашнаараа, давхраараа хоорондоо гэрлэх тохиолдлууд бол маш их байдаг. Хосууд хоорондоо анх уулзахдаа л өөрийнхөө аль кастад хамаардаг болон ямар хэл соёлтой вэ гэдгээ заавал танилцуулах хэрэгтэй байдаг. Энэ танилцуулга явсны дараа энэ хүнтэй үргэлжлүүлэн уулзах уугүй юу гэдгийг хүртэл шийддэг тийм соёлтой ард түмэн гэсэн. Харин энэ Ражеш болон Нупур гэх хоёр хосын төрсөн нутаг болон каст нь хүртэл хоёр өөр байсан. Эхнэр Нупурын гэр бүл илүү хуучинслаг, шашинлаг, гэр бүлийн дотоод нууцыг маш чандлан хадгалах ёстой гэж үздэг. Нэлээд хаалттай тийм гэр бүл байсан бол харин Ражешийн гэр бүл бол маш нөхөрсөг, нийтч олон хүмүүсийг цуглуулan хоол унд бэлтгэн, идэж уун, найр наадам хийх дуртай, илүү эрх чөлөөтэй тийм хүмүүс байсан байгаа. Ийм хоёр шал өөр гэр бүлээс гаралтай хоёр хүн хоорондоо гэрлэхээр зөрчил маш их байна байх гэж бодсон боловч харин ч эсвэргээрээ энэ хоёрын дунд ямар ч зөрчил байдаггүй байсан. Сургуулаа төгснөө дараа энэ хоёр хамтдаа сурдаг байсан өөр нэг хос хоёртой нийлж нэг шүдний эмнэлгийг үүсгэн байгуулад ажиллаж эхэлсэн. Тэр хоёр хос нь Анита Дурани болон Прабол Дурани гэдэг нэртэй найзууд нь байсан. Энэ дөрөв бол маш гар нийлээ ажиллаж чаддаг хосууд байсан. Нэг хос нь өглөөний ээлжээ аваад нөгөө хос нь оройн ээлжээ авах, эсвэл нэг хос нь ажлын өдрүүдэд авч нөгөө хос нь амралтын өдрүүдэд авах гэх мэтчлэнгээр ажлаа хуваан хийж шүдний эмнэлгээ амжилттай ажиллуулж байжээ. Үүнээс гадна Талвар гэр бүлийн эзэн болох Ражеш Талвар ITS нэртэй коллежид хагас цагаар багшилдаг байсан. Их үеийнхтэй завгүй ажиллаж амьдрах гол шалтгаан нь түүний охин Аруши Талвар байсан. Аруши 1994 оны 5 сард хос 2 гэрлээ 5 жилийн дараа тэр хоёр охин болон мэндэлсэн. Аав ээж болон хоёр талын өвөө эмээнийхээ хайранд үлгийдүүлэн өссөн хөвгчлөлтэй гэгээлэг охин байсан. Зураг дарах болон бүжиглэх хоббитэй байсан ба хөгжлөх туртай хэдий ч хичээлдээ сайн охин байсан. Сургуулийнхаа хамгийн шилдэг сурагч байсан ба том болсон хойно хүүхдийн эмч болохыг мөрөөддөг байсан. Аав ээж нь маш завгүй ажилладаг учраас Аруши өвөө эмээ асрагч тоогооч гэрийн үйлчлэгч жолооч нартай л өсөж торинсон. Энэхүү хэрэг 2008 онд гарсан бөгөөд хэрэг гарах үед Талварын гэр бүл Нойда хотын 25 дугаар секторт орших апартментын 2 дугаар давхарт амьдардаг байжээ. Нойда хотын баячуудын дүрэг байсан. Маш амьдрах орчин сайтай, аюулгүй харуул хамгаалалт сайтай гэдгээр алдартай дүрэг байсан. Энэ гэрт хос 13 настай Аруши охиноос гадна тэдний гэрт байрлан ажилладаг гэрийн үйлчлэгч Химраж Бинжад нар амьдардаг байсан. Гэрийн үйлчлэгч Химраж Бинжад нь 45 настай Непал гаралтай эрэгтэй байсан. Нутагтаа эхнэр хүү хоёроо үлдээгээд энэ этгэгт баян айлт гэрийн үйлчлэгч хийдэг байжээ. Химраж хэрэг гарах үед Талварын гэр бүлд ажилд ороод 8 сар болж исэн. Жилдээ нэг л удаа амралтаа авч гэрлүүгээ хайрдаг байсан. Түүний авдаг цалин нь 5,000-аас 6,000 Непал рупи байсан юм билээ. Энэ бол Монгол мөнгөөр 130-аас 150,000 орчим төгрөг.
Баян давхраг болох эмч эцэгхийн гэр бүлд төрж өссөн Арушид дутагдах гачигдах зүйл юу ч байгаагүй. 2008 оны 5 дугаар сар болж Арушигийн 14 дахь төрсөн өдөр нь ойртож байсан. Энэ үед бол Аруши төрсөн өдрийнхөө бэлгэндээ дижитал камер авахыг хүсэжсэн. 2008 онд дижитал камер бол дэлхийд даяараа алдартай болж исэн үе байгаа. Төрсөн өдөр нь төхөж байсан учраас хэдэн 7 хоногийн өмнөөс эхлээд Аруши ааваа энэ төрсөн өдрөөр өмнө надад заавал дижитал камер бэлгэлээрээ гууж байна л гэд гуугаад байсан. Аав нь ч гэсэн тэгнээ санаа зовтолгүй би чам төрсөн өдөр өч дижитал камер заавал авч өгнө гэж амласан. Ингээд 5 сарын 15-ны өдөр Аруши ердийнхөөрөө хичээлээ тараад гэртээ ирэх үед нь гэрээ үйлчлэгч Хямраж нь Аруши гэрт нэг илгээмж ирсэн байлээ. Би оруулаад тавьсан байгаа шүү гэж хэлдэг. Гэрлүүгээ гүйж ороод Арушигийн илгээмжийг хараад доторхыг нь сэгсрээд үзэхэд яг л дижитал камер байгаа юм шиг санагддаг. Ингээд Аруши баярлж тогтлон аавыгаа ирэхийг хүлээсээр исэн. Тэр өдрийн орой ээж нь 7 цагийн үед ажиллаа тарж ирээд аав нь харин 9:30 үед ирдэг. Аав нь гэртээ орсны дараа жолооч Үмэш аавынхын цүнх болон машин дэлгүүрийг оруулж ирж тавиад маргааш өглөө эргээд ирэх гэж хэлээд гараад явсан. Үмэшиг орж ирэх үед Хямраж галтгоонд хоол хийжсэн бол Ризэн Нупур болон Ражеш хоёр хоолны ширээний ард суугаад хоорондоо юм яриа суужсэн. Энэ өдөр Арушигийн толгойд камернаас өөр зүйл бодогдохгүй байсан. Аава би энэ камер задлчихэл та би энэ камера үзмээр байна гэд гуугаад идэг. Гэтэл аав нь төрсөө төрч болоход 10 хоног үлччихэд очиж жоохон тисчээчтэй төрсөө төрөөрч өгөх гээд бэлтжээд байхад гэд хэлдэг. Харин Аруши гуйсарлээсэн. Энэ үед ихнэр Нупур нь за өгчөөчтэй онгоолгоод үзчихлээ. Гэртээ тэргүй нэгэн төхөөс хойш гэд хэлж зөвшөөрүүлээд Аруши камера задлсан. Арушигийн камер нь тэр үедээ хамгийн сүүлийн загварын дижитал камер болох Sony Cybershot нэртэй камер байсан. Баярлсан Аруши оройчонго камераараа зураг дардаг. Түүний хамгийн сүүлд дарсан зураг нь оройны 10 цаг 10 минутанд дарсан энэхүү зураг байсан. Орой 11 цаг болж гэр бүлийнхэн бүгдээрээ унтахаар хэвтэх үед Жаш ихнэр Нупуртаа интернет салцсан юм шиг байхад чи нэг шалгаад ирэж гэж хэлдэг. Интернетийн рутер нь Арушигийн өрөөнд байдаг гэсэн юм байлээ. Ингээд Нупур Арушигийн өрөөрөө очоод хаалгыг нь тогшоод ороход Аруши ном уншаад хэвтчихэдэг. Нупур хурдхан шиг ороод интернет унтарсан байхыг нь харж асаачаад гараад явсан. Ингээд Хямнаач ч өөрийнхөө өрөөнд орж Аруши болон ихнэр нөхөр хоёр ч өөрсдийнхөө өрөөнд орцгоон нэгэн өдрийг дуусгасан. Дараа өдрийн өглөө өөрийн 6 цагийн үед гэрээ үйлчлэгчээр ажилладаг Барати тэдний гэрийн гадаа хурж ирсэн. Барати энэ гэрт өглөө болгон хурж ирж гэр бүлийнхний өглөөний цаг бэлдээд гэрийг нь цэвэрлжээд дараачихан айл руугаа явдаг тийм үйлчлэгч байсан. Гэрийнх гадаа ирээд хонхыг дартал хин ч онгоолгож өгдөггүй. Гахсан Барати Хямраж яагаад хаалгыг онгоолгож өгөхгүй байгаа юм болоо сонсохгүй байгаа юм бах та гэд хаалгыг нүүцсэн боловч бас л хинжтэй айлж өгдөггүй, ямар ч дуу чимээ гардаггүй. Хаалгыг нүүдэж өшөглөөж нааш цааш нь татаж хангаасан боловч огт онгоогоогүйгээр барахгүй дотор нь амьд хүн байгаа чимээ огт сонсохдохгүй байсан. Хурдхан шиг хоол хийж гэрийг цэвэрлээ дараагийнхаа айл руу явах гэж ярьсан Барати хүн байна уу гэж орилол хаалгыг өшөглөөлсэн. Энэ үед дотроос Нупур эзэгтэй хоолой гарч хин бэ Барати юу гэдэг. Тэгтэн Барати тийм ээ эзэгтэй хаалга онгоолгоод өгөөч би хурдхан шиг ажиллаа хийчээ дараагийн айл руугаа явах гэж яарад байна гэж хэлдэг. Гэтэл Нупур Хямраж харин сүүнд явахдаа бид нэр гадаад цочлоод явчихжээ. Одоо утгагүй ирэх хаа чи төр хүлээж гараа гэж хэлдэг. Энэ үгийг сонсон Барати маш их гайхсан. Ягаад гэрээ үйлчлэгч нь гэрээ эцдийгээ цоочлоод явчихдаг гэлээ. Гал мал гарвал яах юм бол тоо гэж боддог. Эдний гэр нь 3 унтлагын өрөөтэй байр байсан. Нэг унтлагын өрөөнд нь хос 2, нөгөө унтлагын өрөөнд нь Аруши, харин 3 дахь унтлагын өрөөнд нь Хямнаж амьдардаг байсан. Эдний гэрийн зохион байгуулалтыг харах юм бол маш сонин зохион байгуулалттай. 3 давхар хаалгатай байдаг гэсэн. Хамгийн ихний төв хаалгыг нь онгоолгоод оронгууд богинохон коридор гарч ирдэг. Коридороор жоохон алхаад явхаар дахин нэг хаалга гарч ирнэ. Энэ хаалгыг өнгөрөөд дахин нэг мудан хаалга байдаг. Эдгээр бүх хаалгыг онгоолгож иж гэрлүүгээ орох боломжтой маш адармаатай зохион байгуулалттай байр байсан. Энэ хаалгуудыг дамжиж орохоос гадна дахиад өөр нэг аргаар гэрлүү орох боломжтой. Эхний хаалгыг онгоолгоход гарч ирэх богинохон коридорт дахин нэг хаалга байгаа. Энэ нь үйлчлэгч Хямражийн өрөө рүү гаднаас орох боломжтой хаалга юм байна. Энэ өрөө рүү орохоор гэрлүү орж болох дахин нэг хаалга гарч ирнэ. Ягаад ийм олон хаалгатай вэ гэхээр баян хороолт байрладаг байр учраас гэрийн үйлчлэгч туслах ажилтнуудыг гэрлүүгээ оруулахыг хүсэхгүй байх үедээ өөртөө гэрээг тусгаарлан цоошлох боломжтойгоор зохион байгуулсан ийм зохион байгуулалттай байр юм байна. Барати хэсэг хугацаанд хүлээсэн ч гэсэн Хямраж эргэж ирэхгүй хэвээрэл байсан. Дараагийн айл руугаа очих цаг нь ойр цорьсон учраас Барати хаалгыг тогшоод дахиад гэрээ эзэгтэй Нупуртай ярилцдаг. Эзэгтэй балконоор хөдөлгөөрөө шидээд өчгөө би гаднаас онгоолгоод орчих гэж хэлдэг. Ингээд Нупур за тэг яаж чи балкон дээр хүрээд ир гэд дууддаг. Балкон руу явж чаад Нупурыг шидэж өгсөн дэлгүүрийг аваад эргээд ирэхэд дөнгөж сая төгжээтэй байсан хаалганууд бүгдээрээ онгорхоо иждэг. Барати юу болоод байна гэд хаалгануудыг онгоолгоод яваад ортол эхнэр нөхөр хоёр
байдгаараа нус нулимстайгаа хутгалчихсан 10 ши гэд орилоод сууж идэг. Болсон бэ эзэгтэй яагаад ингэж байгаа юм бэ гэд гайхтал хямрааж 10 шиг алчиж хямрааж 10 шиг алаад цугтчих гэд орилоод 10 шигээ өрөөрөө заадаг. Барати 10 шигээ өрөөрөө гүгээд очтол 10 ши тусан тутгалцсан байдалтай орон дээр хөвчж идэг. Энэ нөхцөл байдал Баратид маш эвгүй санагдсан. Дөнгөж саяхан л балконоор дэлгүүр шидэд үгүй гэд ярилцчихсан ихнэр нөхөр хоёр дэлгүүрээ аваад ороод ирэх минут хүрэхгүй хугацаанд л гів гинтл нос олимсандаа хутгалцчихсан. Ингээд сууж байгаа нь маш гайхмаар санагдсан. Барати юу болсон юм бэ? Яагаад ийм болчих вэ гэд тэр хоёроос асуудал нупуур ингэж хэлсэн. Өглөө чиний хаалх нутаг чимээнээр би сэрсэн. Чамаг орчдохгүй байх гэхээр чин балкон руу очиж дэлгүүрээ шидэж өгөөд эргээд гарч ирэхэд Ражеш Сэрэд араас гарч ирсэн. Гарч ирэнгцээс ширээн дээр байгаа баг ихэнхийг нь уцаа вискиний шил рүү заагаад миний цуглуулгын архинаас хэн энэ вискиг аваад уучваа. 10 шигийн бахтаа гэж надаас асуусан. 10 шигээ өрөөрөө ороод үцхэд 10 шигийн байталтай хөвчжээсэн гэж хэлдэг. 10 шигийн өрөө нь хаалга хаагдмагц өөрөө автоматар соржлогддог түгжээтэй байсан. Тэгээ түүнийг онгоолох хоёр л арга байгаа. Эхнийх нь бол 10 шиг өөрөө дотроос онгоолгох, хоёр дахь арга нь гаднаас түлхүүрээр онгоолгох арга байсан хэдий ч тэр түлхүүр нь хос хоёрын өрөөнд хос хоёрын дээрэнд оронд байж байгаа тэм түлхүүр байсан. Эхнэр нөхөр хоёр 1 секунд ч эргэлзэлгүйгээр хямрааж бит хоёрын өрөөнд байсан 10 шигийн өрөөний түлхүүрийг хулгайлж 10 шиг хорогоо цугцсан байна гэж Баратид хэлсэн. Айд сандарсан Барати гүйж гараад талаараа авраараа энд хүн алгацчлаа гэд тусламж дууддаг. Энэ үед хос хоёр юу хийжсэн бэ гэхээр гэр бүлийнхэн найз нөхдрүүгээ 10 шиг алгацчлаа гэд уцаар залгаад bijсэн. Би сайн мэдэхгүй л дээ. Тэгтээ ер нь энтгэх хүмүүс бол сайн мэдэгч муу мэдэгч заавал хамгийн түрүүнд эхлээд гэр бүлийнхэнтэй дуулахдаг хүмүүс гэсэн. Ингээд удаачгүй байж итэл Ражешийн гэр дотор унтлагын өрөөнд гэхэд 15 хүн, том өрөөнд гэхэд 10-аад хүн цуглалчихсан байж исэн. Эдгээр цугласан хүмүүс донд цагдаа дуудах бодолтой хүн нэг ширхэгч байгаагүй, харин эсэргээрээ өөрсдөө мөрдөгчийн дүрд орчихсон, таамаглал төвшүүлээд байж исэн. Зарим нэг хүн 10 шигийн цогцсны дэргэд яа хоолойг нэрчиж лалсан юм шиг байна да. Их цусаалтаад л өгсөн бололтой гэмчлэнгээр ярилцчихсан болол зарим нэг хүн нь хямрааж алгаа цугцсан гэдэгт нь итгэлтэй байна уу? Манай гэр бүлчлэгч бас Непал хүн штэ. Би хямраажиг нэг сурглуулад үздэг юм билүү гэмчлэнгээр ярьжсэн. Харин зарим нэг хүмүүс нь энэ гэр орныхын байж байгааг хараарэ. Хурдхан шиг нэг цэвэрлээд хий та гэд хогийн шүрдэд шалыг нь угаагаад байжсэн. Харин энэ үед тэдний гэрт хуршаалын эрэгтэй орж ирсэн. Тэгээд нөхцөл байдлыг харамгцсан. Хүүе та нар ч цагдаа дутах хэрэгтэй юм шүү дээ гэж хэлдэг. Энэ үед л тэнд байсан хүмүүс нэр тэмчтэй цагдаа нараар тучрын олон эз гэж ярьцгаадаг. Тэгээд бүр цагдаагаа өөрсдөө ч дуудаагүй байрны хамгаалагч дээр очиод цагдаа дутаахаарэ гэд хэлдэг. Нэг цагийн дараа цагдаахийн энэ гэрт ирдэг. Нэг гэрт ирэх үед энэ гэрт бараг л жижиг хэмжээний пистол шиг зүйл болж байсан. Гэрийг тойроод маш олон сэтгүүлчд болон тэр хаваар явж байсан үгэн дурлаж байгаа хүмүүс их мэтлэн бараг 100-аад хүмүүс цуглчихсан байсан. Энэ хэрэг 2-3 киноны сэдэв болох үс ийм алдартай болсон гол шалтгаан нь энэ Ражеш болон Нупуур гэх хоёр хосын үйлдэлтэй холбоотой байгаа. Ямар үйлдэл вэ гэхээр анх охиноо нас орсон байдалтай байгааг харсан даруйда мөрч тусламж үзүүлэхийг оролдоогүй. CPR хийх ч юм уу эсвэл түргэн дуудах ч юм уу тиймэрхүү тусламж үзүүлэх гэсэн ямар ч үйлдэл гаргаагүй. Хэрвээ CPR хийхээр оролцсон бол тусна мэдээж өөрсдийнх нь хувцсан дээр наалтаж таарна. Гэтэл энэ хоёр хосын хувцсан цэвэрхэн байсан. Тэрнээс гадна охиныг зорсон цагаас нь хойш нэг ч хөдөлгөөгүй нь тодорхой болсон. Мэдээж энэ хоёр эмч учраас аль хэдийн нас орсон байна гэдгийг ойлгох хэмжээний анагаах ухааны мэдлэг байгаа нь бол тодорхой. Гэхдээ эцэг их хүн охиноо нас орсон байгааг хараад ямар ч эмч байсан эцсийн боломжийг ч гэсэн ашиглая гэж бодон тусламж үзүүлдэг маа гэхэд ядаж тэврээд суухыг хүсэх байсан байх гэж бол хүмүүс үзэж байгаа. Үүнээс гадна цагдаа дуутахын оронд, эмнэлэг дуутахын оронд гэр бүл найз нөхдийн рүүгээ залгаж дуудсан нь маш тайлбарлаж боломгүй үйлдэл юм шиг санагдсан. Мэдээж гэр бүлийнхэндээ муу зүйл тохиолдсноо дуулах нь тодорхой ч гэсэн найзууд руугаа залгаж хэлэх яг ямар шаардлагатай байсан бэ гэдгийг нь ойлгохгүй хүмүүс маш олноороо байсаар байсан. Цагдаа нар ч гэсэн энэ хэргийн мөрдлөгийг маш дутуу улмыг хийсэн. Явж ирмэгцээ шууд тэнд байгаа хүмүүсийг холдуулан хэргийн газрыг хамгаалах ямар нэгэн арга хэмжээ аваагүй. Тэнд хүмүүс орж гарч холхилдсон хэвээрэл байсан. Сүүлд нь хэргийн газраас шинжилгээ авч хурууныхээ цуглуулахад 10 шигийн өрөөнөөс л гэхэд 28 хүний хурууныхээ олцсон байгаа. Ингээд харахаар хэргийн газар жинхэнэ утгаараа бохирдсон байж таарсан.
Мөрдөгчд 10 шигийн өрөөнд явж ороход бол 10 шигийн цогцыг цэнхэрүнгийн нэмгэн бүтээлгээр бүтээсэн 10 ши дотор хувцсахгүй байсан нь үүнийг харсан мөрдөгчд анхны сэтгэлээр бэлгийн хүчирхийлэл үлдгэсэн юм байна да гэж бодсон. Ингээд өглөөний 8 цагийн үед 10 шигийн цогцыг задлан шинжилгээнд оруулахаар ойролцоо хамгийн том эмнэлэг рүү явуулсан. Харин өөрсдөө хэргийн газрын үзлэг шинжилгээг эхлүүлсэн. 10 шигийн өрөө бол хаантаа шал ор гэл бүхэл хэсэгтээ цусаар будагдсан байсан. Гэтэ энэ өрөөнд хоёр л зүйл цусаар будагдаггүйсэн. Тэр нь 10 шигийн цогцны хажууд байсан түүний туртай нэг чихмэл хүүхэлтэй болон дээр нь байсан яг л гэмт хэрэг үлдэгдээд дуусны дараа хин нэгэн авчирч хажууд нь тавьсан юм шиг харагдчихсэн. 10 шигийн өрөөнд байсан бүх хэд зүйлс болон ордерны даав хүнжил бүтээлэг дуустал нь ус вискиний шилэг хүртэл шүүх шинжилгээний хүрээлэн рүү явуулсан. Удалгүй мөрдөгчөж хамгийн гол сэжигтэн бол гэр үйлчлэгч хямраажийг эрен сурвалжилж байна гэсэн мэдгдлийг гаргасан. Мөрдөгчдийн анхан шатны таамаглал нь юу байсан бэ гэхээр урд шөнө хямрааж гэрт байсан вискиг ууж дусаа согтсон. Согтонгуудаа охин 10 шиг хүчирхийлэхээр өрөө нь орсон. Харин 10 шиг түүний эсрэг маш их тэмцэлсэн байх. Тиймээс уралсан хямрааж түүнийг хороогоод гэрээс цуцсан гэсэн тийм таамаглалыг төвшүүлсэн. Энэ үед 10 шигийн задлан шинжилгээ дуусаад задлан шинжилгээний хариу гарсан. Хариун дээр юу гэж гарсан бэ гэхээр мөрдөгчөд бэлгийн хүчирхийллийг сэтгүүлжсэн боловч тэр шүүнд бэлгийн хүчирхийлэлт өртөөгүй гэдэг нь тодорхой болсон. Харин ши хэд хоногийн өмнө бэлгийн харилцаанд орсон нь тодорхой болсон. Гэхдээ тэрийг бол хүчирхийлэл байсан уу эсвэл зүгээр бэлгийн харилцаа байсан уу гэдгийг бол тодорхойлох ямарч боломж байгаагүй. Үхлийн шалтгаан нь толгой тус газраа хүнд зүйлээр цохиуснаас болж нас орсон байсан. Энэхүү гэмтлээсээ болоод аль хэдийн нас орсон байтал алуурчин хоолойг давхар хэрцсэн байсан нь үхлийг нь бүр мөсөн баталгаажуулах зорилгоор хийсэн үйлдэл болж таарсан. Нас барсан цаг нь шөнийн 12-оос 1 цагийн үе гэж тодорхойлогдсон. Энэ нь нопор 10 шигийн өрөөнд орж ирээд интернетээр рүүтрийг асаачаад гарснаас цаг орчмын дараа амь алдсныг илэрхийлжсэн. Задлан 4 цаг орчим үргэлжлээд өдрийн 1 цагийн үед 10 шигийн цогцыг гэрт наваадсан. Тэр өдөр маш халуун өдөр байсан учраас мөсөн тавцан дээр 10 шигийн цогцыг байрлуулж исэн. Гэр бүлийнхэн хамаатан саднууд нь охины цогцыг хурдхан шиг чандарлах хэрэгтэй. Энэ гэрт ингээ байлгаа ялцруулаад байж болохгүй гэсээр байсан. Угаасаа энтэг маш халуун орон учраас бас орхстын цогцыг нэг хонуулаад чандралдаг юм билээ. Гэхдээ 10 шигийн цогц нэг ч хоноогүй байгаа шүү дээ тий. Ингээд гэр бүлийнхэн цагдаа мөрдөгчдөөс дахин задлан шинжилгээ хийх шаардлага үсттэй бид нар 10 шигийн цогцож чандарлах хэрэгтэй байна гэж зөвшөөрөл авсан. Мөрдөгчд ч гэсэн чандралахыг зөвшөөрч өдрийн 4 цагийн үед охины цогцыг чандралсан. Ингэж мөрдлөг үргэлжлэн охиныг чандарлан төрөл төрөсөд нь оршуулганд нь бэлтэж авах үеэр нэгэн хүн КК нэртэй тэтгэвртэй гарсан цагдаа руу залгадаг. Тэр нь хэн байсан бэ гэхээр 10 шигийн аав гах нь исэн. КК руу залгаад тэр хүн юу гэж ярьсан бэ гэхээр чамд цагдаад танил тал зөндөө олон бидэг үстэй. Дөнгөж сайхан манай дүүгийн хүүхэд нас орчлаа. Түүний задлан шинжилгээний хариун дээр бэлгийн харилцаанд орсон гэсэн тэмдэглэл байгаа. Тэрийг чи задлангийн хариунаас арилгаад өгч чадах уу гэж асуудаг. Энэ нь ямар учиртай вэ гэхээр энэтхэгийн хиндүү шашинд эмэгтэй хүн нөхөрт гарахдаа заавал охин биеэр байх ёстой гэсэн тийм дүрэн байт юм байна. Үүний зөрчсөн эмэгтэйчүүдийг гэр бүлийнхаа нэр хүндийг унгалаа гэж үздэг юм билээ. Тэгэхээр өөрийнхөө гэр бүлийн нэр хүндийг авч үлдэх гэсэн оролдлого юм билээ. Энэ үед тэр КК нэртэй мөрдөгч энэ гэр бүлд охиныхоо алуучныг олохоос илүү гэр бүлийнхаа нэр хүндийг авч үлдэх нь чухал юм байна даа л гэж бодсон гэсэн. Ингээд КК гэж болохгүй энэ хэрэг маш том хэрэг болсон. Олон нийтийн анхааралд маш ихээр өртсөн. Тийм учраас би тийм юм хийж өгч чадахгүй гэж хэлдэг. Хэрвээ олон нийтийн анхаарал өртөхгүйсэн бол хийж өгч чадах байсан юм шиг байна. Гэхдээ яаж гэдгийг мэдэхгүй тэр мэдээлэл үнэхээр задлан шинжилгээний дүгнэлтээс арчигдсан байсан. Ийхүү ухаан мэдрэлгүй өнгөрсөн нэг өдөр дуусаж цугласан хүмүүс гэр гэрлүүгээ харсны дараа жолооч Үмэш болон хэдэн хүмүүс нийлж агаад 10 шигийн өрөөг цэвэрлсэн. 10 шигийн цогцыг тавьж байсан мөсөн тавцан гаргаж хаях хэрэгтэй болсон. Энэ байр нь дээвэр дээр террастай юм билээ. Ражешийн гэрээс гараад уран давхар руу гарахаар террас руу гард юм билээ. Цэвэрлэгээ хийжсэн хүмүүс энэ мөсөн тавцанг дээвэр дээр гаргаад орхичээ. Тэгэх юм бол нааранд хайлаад алга болчихно гэж бодсон. Ингээд бүгдээрээ мөсөн тавцан хөргөө дээшээ гаргатал дээврийн хаалгад хөвчтэй байдаг. Ражеш дээр очиод дээврийн хаалганыхаа түлхүүрийг өгөөч гэж хэлдэг. Тэгтэн Ражеш түлхүүр нь хаанагааг би мэдгүй хайгаад олохгүй байгаа гэж хэлдэг. Энэ үед нь цэвэрлэгээ хийжсэн хүмүүс тэгвэл хажуу айлаас нь гуйч хажуу айлд нь түлхүүр байгаа л хөтөг гэж бодоод хажуу айлын эзнээс нь түлхүүр асуудал түлхүүрээ гаргаж өгдөг. Мөсөн хавтанг дээвэр дээр гаргаж тавьчаад буцаж орж ирэнгүүтээ цуснд бутгацсан байсан орны матрасыг ч гэсэн дахин дээвэр дээр гаргаж тавьсан. Ингээд цэвэрлэгээ хийгэн хэдийгээр
цагдаагийнхан зөвшөөрсөн ч гэсэн яах гэж ийм хурдан хугацаанд хэргийн газрыг бүр мөс ингэ цэвэрлсэн юм болоо гэдг нь цаашдаа олон асуудлыг дагуулсан. Цэвэрлэгээ хийж дээвэр дээр юм гаргаж тавьсан хүмүүсийн дундаас нэг нь тэгж хэлдэг. Дээвэрлэг гарч авах үед шатан дээр нэг цусны толбшиг юм байсан. Дээврийн хаалганы бариулж цус улсан юм шиг анзаарчихсан. Та нар анзаарсан уу гэж хэлдэг. Нөгөө хүмүүс нь үгүй анзаараагүй гэдэг. Дараа нь цагдаа нар хүртэл ирж энийг шалгасан. Гэхдээ тэр мөрнүүдийг юу гэж хэлсэн бэ гэхээр энэ зөвхөн зэв байна гэж хэлдэг. Гэтэл Ражешийн ах Динеш гэдэг эрэгтэй энэ цус юм биш үү те, та нар сайн шалгалтаа гэсэн чинь аргагүй байдалд орсон цагдаа нар хэсэг тойрж байснаа. Тийм байна, цус муу юм шиг байна. Хэрэгтэн бодол дээрээ гарч цогтох гэж оролдоод төгжээтэй байхаар нь буцсан юм шиг байна гэж хэлээд яваад өгсөн. Динеш мөрдөгчтэй араас гүйж та нар ч хүн амны хэрэг мөрдөж байгаа биз дээ. Цусч байсан, зэвч байсан, дээвэр дээр гарч үз шалгах хэрэгтэй юм шүү гэж хэлдэг. Мөрдөгчөд за түр шалгаж үзье гэж дээвэр рүү гарахаар болсон. Дээврийнхаа дэлгүүрийг өгөөч гэж асуудаг. Гэтэл Ражеш мэдгүй дээврийн дэлгүүр хавалтахгүй байгаа гэж хэлдэг. Тэгэхээр мөрдөгчөд за тийм үү гэд тэр чигээр орхоо явцдаг. Цэвэрлэгээ хийж байгаа хүмүүс аргаа олоод хажуу айлаас нь хүртэл дэлгүүр гуугаад 2 удаа ороод гарчаад байхад цагдаа нар зүгээр л ингээ орхиод явсан. Цагдаа нар яагаад ингэж хандсан бэ гэхээр яг үндэ хямрааж гол сэжигтэн хямрааж түүнийг алгаа зуцсан гэдэгт нь бүрэн итгэсэн. Түүнээс өөр сэжигтэн байх боломжтой гэдэг чиглэлээр огтхонч мөрдлөх хийх хүсэлгүй байсан болохоор ингэсгэд орхисон болж таарсан. Хэрэг гарснаас нэг өдөр өнгөрсний дараа Ражеш Нупур хоёр охиныхоо чандрыг аваад ганга мөрөн рүү явсан. Тэгчүүд ганга мөрөндөө нас орсон хүмүүсийнхаа цогцыг урсгадаг гэдгийг ол бүх хүмүүс мэдж байгаа. Альбан бус тоогоор өдөрт 2000 орчим хүний чандрыг урсгадаг гэдэг тоо баримт байдаг юм илээ. Тэгээд энэ үйлдэлээ сүүлийн 200 жилийн туршид хийж байгаа гэсэн. Тэднийг ган мөрөн рүү явсны дараа гэрт нь эмгэнэл илэрхийлэхээр хүмүүс ирж буцаар л байсан. Энэ үед нь тэдний гэрт нь үлдэж хүмүүстэй уулзаж эмгэнэл хүлээж авч байсан хүн нь Ражешийн ах Динеш байсан. Тэр өдөр тэтгэвртэй гарсан мөрдөгч KK тэдний гэрт бас эмгэнэл илэрхийлэлээр ирдэг. KK гэргэн тойрныг ажиглаж үзэж байгаа дээвэрлэг гардаг шатыг анзаардаг. Тэрэн дээр өмнөх мөрдөгчдийн зэв байна гэд орхиод явсан цусны мөрийг олж хардаг. Ингээд цагдаагийн хэлц рүү залгаад энд нэг цусны толб байж тэ та нар эднэр шалгасан юм уу гэд асуудаг. Мөрдлөгийг баг ахалж байсан хүн нь яг үнэндээ шалах гэж оролцсон боловч дээвэрчин дэлгүүр олдоогүй маа, тэгээд бид нар тэсгээ орхисон гэж хэлдэг. Гэтэл KK юу яриад байгаа юм бэ? Энд чинь хүн амны хэрэгштэй, та нар эвдээч болтох орох ёстой үсттэй. Яагаад ингэ орхисон юм бэ гэд уурлсан. Дээд үеийнх нь мөрдөгч ингэж ууртаагаар сануулснаас болоод мөрдөгчд маш яралтаад тэдний гэртэн дахин ирдэг. Тэгээд бид нар дээврийг шалгаж үзэх хэрэгтэй байна. Танд дэлгүүр байна уу гэд Динешээс асуусан. Динеш мэдээж надад дэлгүүр байхгүй гэж хэлсэн. Мөрдөгчд хажуу айл руу очиод дэлгүүрийг нь асуутал өчигдөр цэвэрлэгээ хийсэн хүмүүс аваад дэлгүүрийг маань өгөөгүй штэ гэж хэлсэн. Цэвэрлэгээ хийсэн хүмүүс рүү нэг бүрчлэн залгаад дэлгүүр хаана байна гэж асуусан чинь тэрэнд ч өгсөн, энд ч өгсөн, би мэдэхгүй байна гэд хинч дэлгүүр хаанагааг хэлж таагүй. Ингээд дэлгүүр орс руугаа алгуулсан. Үүнийг сонссон KK та нар ч одоо юу яриад байгаа юм бэ? Дээвэр дээр гарахад яхаар юм хэцүү байдгийг хаалгыг нэвдэж болтгоо гараачтай гэж хэлдэг. Түүний хэлсний дагуу мөрдөгчд дээврийн хаалгыг эвдээд гарахад хаалга онгоо мөгцөл шалан дээгүүр хүний цогцож чирсэн болов гэмээр тэм цусны мөр авсан байсан. Тэр мөрийг нь дагаад явтал кондишны моторны хажууд том самбар босгоод тавьсан байдаг. Тэр самбар дээр нь маш их ялаа цугулчихсан эргэлтэд тижээдэг. Самбарыг холдуулаад үцтэл самбарын ард хэн болох нь мэдэгдэхгүй эрэгтэй хүний цогцос байж байгаа. Маш их зодорон шархтаагаас гадна задрал аль хэдийн явагдаад эхэлсэн байсан учраас хэн болох нь танихад маш хэцүү байсан. Цугулсан хүмүүс дундаас энэ хүнийг таньж мэдэх хүн байна уу? Энэ хин юм шиг байна гэд асуусан боловч түүнийг таньж мэдэх хүн нэгч гарч ирээгүй. Ингээд ган мөрөн рүү явсан эхнэр нөхөр хоёрыг яралтай дуудулсан. Танаа гэрийн дээвэр дээрээс эрэгтэй хүний цогцос оллоод та хоёр яралтай ирэх хэрэгтэй байна гэж хэлсэн. Удалгүй Нупур болон Ражеш хоёр эргэж ирсэн. Эргэж ирмэгцэн нөхрөөс нь энэ хүн хэн болохыг таних уу гэд асуусан чинь харж яснаа би сайн мэдэхгүй байна, танихгүй мэн гэж хэлдэг. Мөрдөгчөд түүнийг хямнааж байх гэж ботсон. Хямнаажийн найз болох өөр нэг айлд үйлчлэгч хийдэг нэгэн залууг дуудаж авчираад энэ хямнааж мөн үү гэд асуутал тэр эрэгтэй шууд харамгацаа тийм ээ хямнааж мөн байна, яг хямнааж байна гэж хэлдэг. Ингэж хямраажийн цогцос олцсноор энэ хэрэг жинхэнэ бантан болж эхэлсэн. Яг гэвэл уул нь бол хямраач алуурчин байсан шүү дээ. Гэтэл өөрөө өгчихсэн байсан. Тэгээ өөхөхдөө яг 10 шитэй адилхан байдлаар өгсөн байсан. Толгой тус газраа хүнд зүйлээр цохиулан гэмтсэн ба хоолоогоо хэрчүүлэн нас орсон байдалтай болцсон. Өөхийнхөө өмнө маш их зодуулж тамлуулсан нь илэрхий олон тооны хөхрөлт няцралттай байсан. Тэр бүхий л нас барсан цаг нь хүртэл яг адилхан 12-оос 1 цагийн үед гэж тодорхойлогдсон. Нээс болоод мөрдөгчд мөрдлөгийг яаж хийгээд байгаа юм бэ? 24 цагийн дараа тэр цогцыг олоод тахтаа яах вэ? Яагаад тэр дээврийг бүрэн шалгаагүй юм бэ? Хүн амны хэргийг ингэж мөрдөж болт юм уу? Зүгээр өөрсдөө нэг цохол гаргаад тэр цохолтой итгээд бүх хэргийг хямрааж тох гэж явж байгаа хямраажийн цогцос олтцсон уу гэх мэтчлэн шөмжлөлүүдэд өртөж эхэлсэн.
Гэхдээ энэ бүхнийг давсан ганц том асуулт байсан нь өмнөх шөнө бүхэл бүтэн 2 удаа дээвэр дээр гарсан тэр хүмүүс яагаад энэ цогцыг олж хараагүй вэ гэдэг асуулт байсан. Том самбраар таглаа тавьсан байсан учраас цогцыг олж харахгүй байсан байлаа гэж бодоход хаалга онгоомогцол цогцосч ирсэн уулмөр болох цусны толб явсан байсан. Тэрийг яагаад олж хараагүй юм болоо гэдэг асуултууд гарч ирсэн. Тэдгээр хүмүүсийг бүгднгийн дахин байцаасан боловч мэдгүй би анзаараагүй юу ч хараагүй яг ижлэгэн хариултуудыг өгсөн. Мөн түлхүүрийг хэн авсан, яасан, ийсэн, яаж алга болсныг нь тайлбарлаж чадах хүн тэр дунд нэгч байгаагүй. Маш их шүүмжлэлийг авсан ноёдагийн цагдаагийн хэлтсийнхэн дарга цэрэг юутай итгээ тэр чигээрээ огцорч энэ хэрэгээс бүгд гарцгаасан. Үргэлжлүүлээд энэ дэлхийн цагдаагийн ерөнхий газрын энэ хэрийг хариуцж авсан. Цагдаагийн ерөнхий газрын дарга болох Гүрта Шай юу энэ энтгэн нэр ямар хэцүү юм бэ гэдэг нэртэй хүн энэ хэргийг ахалсан. Хэрэг хариуцж байгаа мөгцөө 3 хоногийн дараа хэргийн шин сэжигтнийг олсон гэдэг мэдээлэл хийсэн. Шин сэжигтэн нь Бишүн гэдэг нэртэй хүн байсан. Энэ Бишүн гэдэг хүн нь ямар хүн байсан бэ гэхээр Хямраж энэ гэрт үйлчлэгчээр ирэхээс өмнө энэ гэрт 10 жилийн турш гэр үйлчлэгч хийсэн бас нэгэн Непал хэрэгтэй байсан. 8 сарын өмнө гэрээ зэтгүүтэйгээ муудан хаалгадаад оронд нь Хямраж ирж ажиллах болсон. Энэ бүхэнд өч сансан Бишүн 10 шиг хороогоод өөрийнх нь оронд ажиллахаар ирсэн. Хямражигч мөн адилхан хороосон гэсэн тийм мэдээллийг гаргасан. Гэхдээ буруу мөрдлөг хийж олон нийтийн шүүмжил авсандаа сандарсан цагдаа нар дахиад л нэг удаа буруу мэдээлэл хийсэн. Учир нь юу вэ гэхээр Бишүн гэх энэ хүн хэрэг гарах тэр үед Непалд байсан болж таарсан. Тэрийг нь шалгаагүй байж иж шууд ийм мэдээллийг гаргасан байсан. Банцхан хүн баавга ална гэдэг шиг дахиад л 3 хоногийн дараа шинэ мэдээлэл гаргасан. Энэ удаад юу гэж мэдгдсэн бэ гэхээр энэ бүхэн бол араар тавилтаас үүдэлтэй хэрэг байсан гэж мэдгдсэн. Ражеш өөрсдийн хамтран ажиллагч эхнэр нөхөр хоёрын эхнэр болох Анитатай амрын харилцаатай байсан. Энэ бүхнийг нь олж мэдсэн Аруши ямар арга хэмжээ авах хэрэгтэйгээ асуухын тулд Хямражд энийг хэлсэн. Үнийг нь мэдсэн Ражеш нууцаа хадгалахын тулд тэр хоёрыг хороосон гэсэн мэдгдэл байсан. Энэ мэдгдлийг хийсний дараа дахиад л олон нийтийн шүүмжил гарч эхэлсэн. Хоёрын хоёр хүнийг тамлан зовоож хоолойг нь хэрчийн аалж байхад гэр оронд нь ямар ч чимээ анир гарахгүй байна гэж байхгүй. Нопор охиноо болон гэр үйлчлэгчээ хаалуулж ахыг нь харчаад нөхрөө хамгаалал ямар ч үг хэлэхгүй байна гэдэг боломжтой юу гэдэг асуултууд гарч ирсэн. Үүнээс болоод дахиад л цагдаагийнхан мэддэгдлээ өөрчилсөн. Энэ удаад ямар мэддэгдэл гаргасан бэ гэхээр аавынхаа араар тавилтыг олж мэдсэн Аруши Хямражаас зөвлөгөө авахын тулд Хямражид энэ бүхнийг хэлсэн. Тэгээд яах их хэрэгтэй вэ гэж байнга тэднэрийн тухай ярилцаж байсаар Хямражтай ойр дотно болсон. Ингээд ирэмий харилцаатай болсон. Тэр оройд ч гэсэн Хямраж Аруши хоёр харилцаанд орох гэж байгааг нь олж харсан. Ражеш урандаа тэр хоёрыг хөнөөсөн. Мэдээж охин нь гэр бүлийнхээ нэр төрийг гутаанд оромжилсан үйлдэл гаргасан учраас эхнэр Нупурн ч гэсэн энэ алхахыг хүлээн зөвшөөрч хамтдаа нууж байгаа гэсэн тийм мэдээлэл гаргасан. Дахиад л олон нийтийн шүүмжил эсэргүүцэл гарч эхэлсэн. Бүхэл бүтэн 45 настай эрэгтэй 13 настай охинтой ирэмий харилцаатай байх боломжтой үзгэжсэн бол Хямражиг таньдаг найз нөхөд ойр дотных нь Хямраж бол тийм хүн бишээ. Хямражд ч гэсэн Арушитай ойролцоо насны хүү байдаг. Хүүхдээ сансан Хямраж Арушиг яг л өөрийн төрсөн охин шиг ханддаг байсан гэцгээжсэн. Үүнээс гадна 13 настай охиныг хөгшин хүнтэй явуулдаг байсан гэх мэтчлэн нас орсон хүний нэр төрийг сэвтүүлж байна гэж өмгөөлж хамгаалах хүмүүс ч гэсэн байсан. Баратыг өглөө гэрт нь ирэхэд болсон үйл явдал. Түүнээс гадна дээвэр дээрээс Хямражийн цогцолцсон гэх мэт зүйлээс болоод эхнэр нөхөр хоёр хам хэрэгтнүүд байх боломжтой гэсэн таамаглалыг бүрэн үгүйсгэх аргагүй байсан. Үүгээрч зогсохгүй эхнэр нөхөр хоёрыг хэрэгтэн байх боломжтой нотолж байсан олон баримтууд байсан. Эдгээр баримтуудаас нь дурдах юм бол нэгдүгээрт Аруши болон Хямражийн хоолойны хэрчгдсэн шарх нь ямар ч өөгүй тэгшхэн шарх байсан. Үүнээс үцхэд Непалчуудын хэрэгэлдэг том хутгаар зүссэн байх боломжгүй, харин ч мэсцлийн хутгаар зүссэн байх боломжтой гэдгийг илтгэжсэн. Хэрвээ мэсцлийн хутгаар зүссэн бол мэсцлийн хутгийг хамгийн амархан олж авах боломжтой хүн нь мэдээж эхнэр нөхөр хоёр байж таараа. Мөн охины өтрөнөөс юу үл мэдэгдэх шингэн гарсан. Үүнийг нь бол эмнэлгийн хариуцлагын шингэн гэж тодорхойлсон. Охиноо бэлгийн харилцаанд орсныг нь мэдсэн эхнэр нөхөр хоёр түүнийг нь нуунд харагдуулах зорилгоор эмнэлгийн шингэнээр угаасан байхаа гэж үтсэн байгаа. Тэрнээс гадна Арушигийн цогцолцсон матрастан дээр яг охины өгзөг байрлаж исэн хэсэгт усаар ингээд норгосон юм шиг тийм нойтон чихтэй байсан гэсэн. Энэ бүхэн нь охины задлангийн хариунаас бэлгийн харилцаанд орсон гэдэг бүртгэлийг устгахыг хүссэнтэй яг адилхан шалтгаан гэж үздсэн. Энэ бүхнээс үндэслээд дараах таамаглалыг гаргасан. Аруши болон Хямраж хоёрыг ирэмий харилцаатай байсныг мэдсэн эхнэр нөхөр хоёр 12-оос 1 цагийн хооронд
тэр хоёрыг хамтдаа хороосон. Ингээд цогцнуудыг яавал тэр вэ гэж ярилцсангаа виски ууж сууцгаасан байх. Учир нь вискиний шилнээс Аруша болон Хямражийн цусны толх бэлэрсэн. Гэхдээ хурууны мөр нь бол илрээгүй. Тэгэхээр тэр хоёрын цусанд хүрсэн хэн нэгэн тэр шилийг барьсан болж таарж байгаа. Ингэж виски сууж авах үед нь аль хэдийн 6 цаг болж өглөөний үйлчлэгч Барати гэрт нэрсэн байх. Хаалга онгойлгохоос өмнө ямархуу байдалтай Барати таарагдвал илүү ихтгэл төрүүлэх бол гэж ярилцаад хос хоёр нэлээд удаан хаалга онгойлгоогүй байх гэж таамагласан. Тэгээд орж ирэхэд нь дөнгөж сая цогцыг олж харсан юм шиг жүжиглсэн гэж үздсэн байгаа. Харин хос хоёр бол хаалганууд ерөөсөж цоочтой байгаагүй угаасаа л онгорхой байсан. Барати өглөө орж ирмэгцэл шууд битүүртэй таарсан гэж мэдүүлсэн. Барати болохоор өмнө нь ярьсантай адилхан зүйлсийг мэдүүлсээр байсан. Тэгэхээр энэ хоёр талын аль нэг нь худлаа ярьж байгаа болж таарж байгаа. Үүнээс гадна сэжиг төрүүлэхүйц бас хэд хэдэн зүйлс байсан. Тэр нь юу вэ гэхээр охины цогцыг яагаад тийм хурдан шандралсан бэ гэдэг асуулт байгаа. Мөн хэргийн хамгийн гол нотлох баримт болох матрасыг яагаад заавал дээвэр дээр гаргаж бохирдуулсан бэ гэдэг асуулт байгаа. Дээврийн түлхүүрийг яагаад алга болгосон бэ? Яагаад дээврийг аль болох удаан онгойлгохгүй байхаар хичээцгэж байсан бэ? Мөн яагаад цогцыг олж харамгацаа шууд цагтаа дуудаагүй. Яагаад цагдаа нар ирэхээс өмнө тэр олон хүнийг гэртээ цуглуулсан байсан бэ? Бас найз нь шууд хараад л таньсан цогцыг бүхэл бүтэн 8 сар хамт амьдарсан байж хараад таниагүй гэх мэтлэн асуултууд байсан. Мөрдөгчд үргэлжлүүлээд энэ гэр бүлийн утасны дуудлагыг шалгасан Арушигийн хамгийн их холбоо барьсан хүн нь бол Эмнүүл нэртэй түнтэйч цооны хүү байсан. Найз хүү нь байсан юм шиг өдөр болгон харилцдаг байсан. Тэр өдөр ч гэсэн 11 цаг 30 минут хүртэл харилцсан байсан. 11 цаг 30 минутаас хойш Эмнүүлд ямар нэгэн хариу ирэхгүй байсан учраас Эмнүүл унтцсан болов яасан болов гэж шалгах зорилгоор гэрийнхэн утас руу залгасан байсан. Энэ гэрийнхэн утас нь болохоор хос хоёрын өрөөнд байд юм лээ. Гэхдээ утасны дуудлагыг бол аваагүй. Энэ тухай Эмнүүл хүү мэдүүлэг өгсөний дараа хос хоёроос асуухад тэр орон утсанд маань ямар ч дуудлага ирээгүй гэж хэлсэн. Ингээд явж олон нийтийн санаа энэ хэрэг дээр бүр мөсөн хоёр тийш хаваагцсан. Эхнийх нь бол магтгүй охин за Хямраж биш юм а гэхэд найз хөвгүн байх боломжтой хөвгүнтэй бэлгийн харилцаанд орсон байх. Үүнийг мэдсэн эцэг их хоёр нь охиноо хороосон. Ороож авах үед нь Хямраж тэд нарыг харж гэрч болсон. Тэрнээсээ болоод хорогдсон гэсэн нэг таамаглал гарсан бол нөгөө талд нь тэдний гэрт гадны хүн нэвтэрч тэр хоёрыг хороосон байх. Охиноо ч алдаад гэр үйлчлэгчээ алдаад зовж байгаа эцэг их хоёрыг гэмт хэрэгтэн болгон зовоох хэрэггүй гэсэн өөр нэг тал гарч ирсэн. Энэ хоёр талд хуваагдсан хүмүүсийн бүгднгийнх нь нэгдэж байсан ганц зүйл нь юу вэ гэхээр цагдаагийн мөрдлийг үнэхээр хийж чадахгүй байна. Мөрдлөг болж ихнээс холио матан боллоо гэдэг дээр бол нэгдэж байсан. Хямраж хэрэгтэн гэснээр 10 жил ажилласан үйлчлэгч хэрэгтэн болол үргэлжлүүлээд аав нь хэрэгтэн болж байснаа сүүлдээ аав ээж нь хоёулаа хэрэгтэн болол хэрэгтнүүд нь өөрчлөгдөд л яваад исэн. Тэгсэн хэрнээ эдгээр таамаглалуудыг нотлох нэгч баталгаатай баримтыг гаргаж ирч чадахгүй байсан. Ингэж энэ хэрэг CBI нэртэй энэтхэгийн хамгийн том мөрдлөгийн байгууллага жишээлдсэн. CBI гэх энэ байгууллага энэ хэргийг хүлээж авсны дараа энэ хэргийн материалтай хамт ирсэн бүх нотлох баримтуудын 90% нь хайсан гэсэн. Яагаад гэхээр энэ 90% нь ямар ч нотлох баримтын шаардлага хангахгүй байсан гэж үтсэн. Жижигтэн болсон эхнэр нөхөр хоёр ч мөн адил өмгөөлөгч хөлслөн авч өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж гэлсэн. Гэрт нь 22 хүн алагдаж байхад сонсоогүй байх боломжтой гэдэг асуулт нь тэр хоёр үнэхээр сонсоогүй. Яагаад гэвэл манай гэрийн кондишн маш удсан учраас маш чанга чимээтэй байдаг. Энэ чимээнээс нь болоод бид нар янз бүрийн чимээ сонсож чадаагүй гэж хэлдэг. Үүнийг нь ч гэсэн туршиж үтсэн. Маш олон хүмүүсийг оруулж туршиж үсгэд ширгэлзээтэй хариу гарсан. Зарим хүмүүс нь сонсогч нэгэ зарим хүмүүс нь үнэхээр сонсохдохгүй байна гэдэг хариултыг өгсөн. Мөн Хямраж Аруша хоёрыг харилцаанд орж явахад нь олж хараад Ражиш алсан гэдэг таамаглалыг үгүйсгэж хэрвээ тийм байсан бол Арушигийн өрөөнөөс Хямражийн цус олдох байсан. Хямражийн цус нь гэрийн хаанаас ч олдоогүй гэдгийг бол үндэслэл болгосон. Бас охины цогтыг чандарлах, гэрийг цэвэрлэх зэргийг бол бүгднгийн цагдаа мөрдөгчдөөс зөвшөөрөл авч хийсэ. Бид нөр өөрсдийн дураараа ямар нэгэн байдлаар болох баримтыг устгах зорилгоор хийсэн юм зүйл бол огт байхгүй гэж хэлсэн. Тэр нь ч үнэн байсан. Ингээд хос хоёрыг үнэн худлыг илрүүлэх тестэд оруулсан боловч бас л хариулт нь үнэн эсвэл худлаа ярьж байгааг нь тодорхойлох боломжгүй гэдэг хариулт гарсан. Ингэж өмгөөлөгч олон мөрдөгчд хоёр талд тэмцэлцсэний эцэс 6 сарын 13-ны өдөр буюу хэрэг гарснаас сар орчмын дараа Ражиш охин болон гэрийн үйлчлэгчээ хороосон хэргийн сэжигтээр баривчлагдсан. Баривчлагдаад удаагүй байж байхад дахиад л шин сэжигтэн гарч ирээд хэргийн мөрдлөг дахиад өөр тийшээ явж эхэлсэн. Хэргийн шин сэжигтнүүд нь ямар хүмүүс байсан бэ гэхээр Ражиш болон Нопор хоёрын ажилуулдаг эмнэлэгт туслахаар ажилладаг Кришна нэртэй нэгэн Непал залуу байсан. Тэр Непал залуу хэрэг гарахаас хэд хоногийн өмнө ажил дээр алдаа гаргаад Ражишт маш ихээр загнуулсан байсан. Загнуулсныхаа дараа хамт ажилладаг хүмүүстэй би энэ Ражишийг яасан ч зүгээр орохгүй гэж хэлжсэн юм билээ.
Үүнээс нь болоод Кришна хамт ажилладаг Анитагийн гэрт үйлчлэгч хийдэг Ражи Кумар мөн дээврийн төлхөрийг гуйж авсан хажуу айлын хөршинд ажилладаг Мандал гэдэг 3 залууг сэжигтнэр баривчилж авсан. Баривчилж авах болсон гол шалтгаан нь юу гэхээр Ражи Кумарын гэрээс нь хүний цус олцсон гэсэн. Харин Кришнагийн гэрээс Непал үндэсний хутаг олцсон, мөн Кришнагийн гэрт байсан нэг дээрээс нь Химнажийн ДНХ олцсон гэсэн шалтгаанаар барьж авсан. Харин Мандал гэдэг эрэгтэйтэй холбогдуулах ямар ч нотлох баримт олдоогүй, зүгээр л энэ хоёртой найзууд гэдэг шалтгаанаар баривчлагдсан. Баривчлагдсныхаа дараа Кришна болон Ражи Кумар тэр хоёр хүний хөнөөс гэдгээ хүлээсэн. Яаж хэрэгээ хүлээсэн бэхээр энэ гурыг гурвангийн худал үнний тестэд оруулсан юм лээ. Худал үннийг илрүүлэх тестийг хэд хэдэн янзаар явуулдаг юм байна. Ихэнх хүмүүсийн мэддэг арга нь болохоор нөө полиграф тест гэж яддаг тэр байгаа. Тэр арга нь бол яадаг вэ гэхээр хүний зүрхний цохилтын хурд, амьсгалын хурд, нүдний цавчих хөдөлгөөн, хөл ялгарх хэмжээ зэргээр нь худал байх магадлал хэдэн хувь, үнэн байх магадлал хэдэн хувь гэх мэтчлэнгээ гаргадаг тийм арга юм билээ. Хоёр дахь арга нь болохоор худал үнний тестэд хариулж авах хугацаанд нь тархины бичлэг хийгээд тархины долгион хэрхэн өөрчлөгдөж байна гэдгээр илрүүлдэг арга байдаг юм лээ. Гурав дахь арга нь юу вэ гэхээр наркотест гэдэг арга байдаг юм байна. Ухамсар тухайнаа алдах үйс байдалд оруулдаг мансууруулах төрлийн бодисыг хүнд тайраад ухамсар тухайнаа алдсныхан дараа асуулт асуудаг тийм арга байдаг юм байна. Энэ 3 хүнийг тийм наркотестэд оруулж агаад хэргийг нь хүлээлгэсэн юм байлээ. Тэгээд хэрэгээ хүлээхдээ тэр 3 юу гэж ярьсан бэ гэхээр Ражи Кумар, Мандал, Химнаж, Кришна энэ дөрөв бол дөрүүлээ Непал гаралтай хүмүүс байсан. Нэг нутгийнхаа учраас хамтдаа Химнажийн өрөөнд очиж тэр орой архицсан юм байна. Архицж цогтонгуудаа Кришна, Ражи Кумар хоёр танаа энэ эзэн чохон Арушитэй унтж үзэл та гэсэн гин. Тэгээд Арушигийн өрөө рүү явж ороод Арушиг хүчрхийлэхээр оролцсон боловч Аруши маш ихээр эсэргүүцсэн учраас Арушиг шууд тэр дор нохоор осон гэсэн. Энэ бүхнийг нь харсан Химнаж та нар яаж байгаа юм бэ? Хүн ална гэж тохиролцоогүй үстэй би энэ бүхнийг цагтаад мэддэх болно гэсэн учраас Химнаж ч гэсэн хөнөөсөн гэж хэрэгээ хүлээсэн. Кришнаг наркотестэд оруулаад асууж байгаа бичлэг нь YouTube дотоо хүртэл байт юм элэ. Та нар тэрийг үзээрэй. Энтгэх хэлтэй болохоор би сайн ойлгохгүй л л дээ. Гэхдээ ерөнхийдөө бол тэр Кришнаг ингээд юм асуунгууд Кришна бүр ингээд яг ухаалцсан шүү. Ингээл бүр ямар ч тийм утгатай үг хариулах байгаа нэг мэддэгдээд байгаа байхгүй. Тэнгүүд л нөгөө нэг асуулт асууж байгаа хүн бүр ингээд цацралуун алгаад хөөй гэл бүр сэрэж байгаа л тэгснүү гэл асуугаад байгаа юм шиг. Тэнгүүд нөгөө гэл нэг тиймэрхүү байдлаар хариулаад ирсэн. Тэгээд энэ наркотестийн аргыг бол өндөр хөгжилтэй орнуудад хэрэглэхээ аль хэдийн болсон юм билээ. Яагаад гэхээр хүний ухамсар тухайныг алдуулаад асуулт асууна гэдэг бол хүний эрхийг зөрчиж байгаа хэрэгээ. Түүнээс гадна хүнийг зөвхөн байцаах зорилгоор мансууруулах төрлийн бодис хэрэглүүлэх нь мөн л адил хүний эрхийг зөрчиж байгаа хэрэг. Энэ аргаар олж авсан мэдээлэл үнэн байх магадлал нь маш бага гэдэг шалтгаанаар энэ аргыг бол хэрэглэхээ болсон юм билээ. Энэтхэг гэх мэтлэн зарим орнуудад одоо хүртэл энэ аргыг хэрэглэсээр байдаг гэсэн. Тэгэхээр энэ 3 хүний хэрэгээ хүлээсэн мэдүүлэг нь үнэн байх магадлал маш бага байгаа гэсэн үг. Энэ 3 хүн баривчлагдсанаас 50 хоногийн дараа Ражишийг нотлох баримт хангалтгүй гэдэг шалтгаанаар суллсан. Энэ 3 хүн хэдийгээр ингэж наркотестэд орсон үедээ хэрэгээ хүлээсэн гэж байгаа боловч зүгээр эрүүл саарвал байх үедээ бол энэ хэрэгтэй бид нар ямар ч холбоогүй гэж гүрсээр байсан. Үүнээс гадна энэ 3 хэрэгтэй холбоогүй алиба энэ ч гэсэн олцсон. Энэ 3-ын нэг нь тэр хэрэг гарсан өдөр Непалд байсан нь илэрсэн. Харин нэг нь болохоор яг тэр хэрэг гарч байгаа цагт гэрт нь эцдүүдийнх нь найзууд нь цуглаад хоол идж байхад нь үйлчилж байсан гэдэг нь бол тодорхой болсон. Энэ мэтчилэн гэмт хүрэгт холбоогүй нотлогдсон, суллагдсан. Энэ 3 хүнийг суллагдаад бас хамгийн том түлхэц болсон зүйл нь юу вэ гэхээр олон нийтийн анхаарал исэн. Энэ 3 хүн гурлаа Непалаас гаралтай маш ядуу тэгээд өмгөөлж хамгаалах ямар ч хүн байхгүй. Хэрэг тохоод цааш нь явуулахад хамгийн амархан таргет байна. Энэ 3 хүн дээр хэргийг тохож явуулах байгаа арга байна гэж үзээд энийг маш ихээр эсэргүүцэжсэн учраас яг ч аргагүй болсон CBI-ын энэ 3 хүнийг буцаагаас сулсан байсан. Ингээл янз бүрийн цохол гаргаж ирээл янз бүрийн хүн баривчилж байсаар цаг хугацаа өнгөрч 2 хүн алгасан хэрэг аажмаар бүдгэрсээр байсан. Хэрэг гарснаас 1 жил 4 сарын дараа CBI дахин шинэ мөрдлөгийн баг гаргасан. Энэ шинэ мөрдлөгийн баг нь хохирогчдын толгойд гэмтэл учруулсан зэвсгийг олсон гэж мэдгдсэн. Тэр нь юу байсан бэхээр ийм гурвалжин хэлбэртэй зэвсэг байсан гэж тодорхойлсон. Тэр зэвсэг нь гольфын цохор байх боломжтой гэж мэдгдсэн. Үүнийхээ дагуу судлаад үзэхэд Ражешт хүнээс бэлгэнд авсан 7 ширхэгтэй гольфын цохорын сет байдаг гэж таарсан. Тэр сетийг нь авч шалгаад нэг цохортой таарч ийн гэж үзсэн. Гэхдээ тэр таарч исэн цохор дээрээс нь ямар ч цусны тол болон ДНХ бол олдоогүй. Хос хоёрыг дахиад охин Аруши болон Химнажиг хороосон хэрэгт буруутхан баривчилсан.
аллагын шалтгааныг юу гэж тайлбарласан бэ гэхээр энэ бол нэр төрийн аллаг гэж үзсэн. Тэр нь юу вэ гэхээр шашны үзэл баримтлалтанд заасан эмэгтэй хүмүүс ийм байх ёстой, тийм байх ёстой гэсэн баримтлалуудыг зөрчсөн эмэгтэйчүүдийгээ гэр бүл удам содрынхаа нэр төрийг гутаасан хэрэгээр гэр бүл ойр дотных нь өөрсдөө хороох аллагын хэргийг нэр төрийн аллаг гэж нэрлэдэг юм байна. Ингээд хямраачтай ирэмийн харилцаатай болсон охиныгоо нэр төрийг нь гутаасан гэж үзсэн эцэг эх нь нэр төрийн аллах хийсэн гэсэн үндслэлээр баривчилсан. Энэ удаад бол олон нийт ч гэсэн энэ тайлбарыг нь хүлээж авсан. Бид нар бол ямар нэр төр гэхээр 22 хүний амнаас илүү үнэтэй байдаг ана гэд үнэхээр ойлгох тохиоргүй зүйл байгаа зү. Гэтэл эдгээр хүмүүс бол хэрвээ үнэхээр хямрааж охинтой нь ирэмийн харилцаатай байсан бол нэр төрийн аллах хийсэн байх бүрэн боломжтой гэж хүлээн зөвшөөрсөн байгаа. 2010 онд Ражешийг 2 хүний амь хороосон гэмт хэрэгт буруутхан шүүхэд дутсан. Харин эхнэр нохбурыг нь болохоор гэмт хэрэг нуунд харагдуулахад тусалсан хэрэгээр шүүхэд дутсан. Энэ хоёрыг шууд баривчлаагүй юм билээ. Гэрээсээ ирж байцаалт өгөх шүүх хуралд оролцох зэрэгээр процесс үргэлжилжсэн. Тэгээд нэг удаа Ражеш шүүх хуралдаа оролцохоор шүүх рүү явж авах замд нь нэг залуу гудамжинд Ражеш руу амьтны хоол авчдаг зэвсэг шийдсэн. Энэс олж Ражеш баг зэрэг гэмтээд шууд эмнэлэгт хүргэгдсэн бол нөгөө залууг болохоор террорист үйл ажиллагаа үлдсэн хэрэгээр шууд баривчилсан. Тэр залуу баривчлагтад юу гэж хэлсэн бэ гэхээр хөл бүтэн 2 хүний амнаас хохирчоод байх чинь энэ улс орон цагдаа мөрдөгч чинь шидэж чадахгүй бол би шийдээд өгье гэж бодсон юм а гэж хэлдэг. Удалгүй шүүх хурлаас хос 2-т бүх насаар нь хорих ялгааносон мэдээж хос 2 давж заалтах хүргэтэл гаргасан. Гэхдээ давж заалтах хүргэлтийнх нь хариу ирэхгүй утсаар байгаад 4 жилийн дараа давж заалтах хурал нь болсон. Энэ хурлаар хос 2-ын өмгөөлөгчд зөвхөн таамаглалт төдий ямар ч нотлох баримтгүй зүйлээр эдгээр хүмүүсийг хорсон гэдэг эсэргүүцлийг үзүүлсэн. Шүүгч гэсэн энэ үндслийг нь хүлээн авч бүх насаар нь хорих ялыг хэрэгсэхгүй болгож шийдвэрлэсэн. Энэ шийдвэрийг нь эсэргүүцэж CBI болон хохирогч Хямраажийн гэр бүл ч давж заалцсан гэсэн ч энэ шүүх хурлаар нь дахиад л хос 2-ыг гин буруугүй гэж тогтоосон. Ингээд 4 жилийн дараа энэ хоёр шоронгоос суллагдсан. Энэ хэрэг одоо хүртэл энтхийг хоёр талд хувааж ярианы сэдэв болсон хിവэр байгаа. Шоронгоос суллагдсны дараа энэ хоёр хууч амьдарч байсан байраа зараад Нупурын эцэг эхтэй хамт амьдардаг болсон юм билэ. Одоо л энэ хоёр заримдаа ярилцлага нэвтрүүлэхт ордог юм билэ. Тэр үедээ юу ярьдаг вэ гэхээр гин буруугүй байж ингээд хилсээр гүтгэгдэн 4 жилийн шорон өнгөрөөсөн гэсэн утгатай зүйлсийг бол ярьдаг юм билэ. Харин би бол энэ хоёрыг жинхэнэ хэрэгтэн мөн гэж бодож байгаа. Арушигийн аав нөхнийгөө хүчрхийлдэг гэсэн баг гэж бодож байгаа. Тэр орой ч гэсэн аав нөхнөө хүчрхийлэх гээд өрөөнд нь орсон. Яагаад би тэгж бодсон бэ гэхээр тэр охины өрөөний түлхүүр зөвхөн ээж аав хоёрт нь л байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө дэрэнд ороос түлхүүрээ аваад тийшээ ороход бол тэр хүнд ямар ч асуудал байхгүй байсан байх. Ороод охиноо хүчрхийлэх гэж байхад нь магадгүй Хямраач түүнийг харсан байх. Энэс нь болоо сандарсан Ражеш охиноо ч гэсэн хөнөөгөөд Хямрааж магадгүй цухтаад дээвэр рүү гарсан байх. Тэгэхээр нараас нь дээвэр дээр очиод Хямраажийг хөнөөсөн байх гэж бодож байгаа. Эсвэл дээвэр рүү гарах шатан дээр ч юм уу те. Харин ихнэртэй Хямрааж энэ 12 харилцаанд орж байгааг нь би олж хараад энэ хоёрыг алчлаа гэж хэлсэн байх. Үүнд нийтгсэн Нупур хамтдаа нуунд харагдуулахад нь тусалсан баха гэж бодож байгаа. Та нар юу гэж бодож байна? Миний таамаглал бүр арай л амар нь юу гэж бодож байна? Ямар ч байсан өнөөдрийн хэрэг энд хүрээд өндөрлөж байна. Дараа дахин шимжлэхдээ эргээд ирье. Тэр болтол баяртай.